жилдээ байж байгаа. Утгаар энийг бодохгүй зойё. Найдар юм орж өчтө. Хурдлаараа, хурдлаараа өө. За. Юм юм эдээ суучва. Дахиа мөхөөгөө хурдан итмэр гэлээ. За, эндээ байж байгаа да. Төөрч хөдлөө алга болчвол хайчаа авчих юм дүү. Би хаашаа явдیں۔ Яатсан гээл хуваалга байдгийн дээр нэгтэй найртай байж болтгоо хайш хаа байж эндээс бит хоёрыг дуудаал бит хоёр ч бас хотод ирсэн тооёроос өөр ажил вэ штэ шаху ажил вэ штэ хөөш очруу а сүхэ хайч чуу а энэ яач чуу хамаана энэ жас гоёхан штэ сүхэ хой Гэс гараа дээр энэ марлаа энэ хоёрыг зөвхүүлчихэд хоёулаа гарынхаа ажлыг бол тэгвэл чимээгүй байл та хэр байгаа юм шиг таах юм. Тойлод орсноос зайлахгүй. За гараа дээр хөөе. Гэс яв яв яв. Яв яв. Чамаг яах ч үзүв зүгээр явуул. Та тийм байхгүй хаа. Тийм байхгүй. Хүчи чи эмхтэн хүн байсан юм уу? Оо байна хөөе. Байна уу? Хөөш. Мараш өрөө болцсон. Хүчи чи чи хинтээ хэлчих үү? Утрашлахаа. Та басах. Юу яриад байгаа чи? Стогой. Хоёла. Баяста? Яа гэх юм бэ? Дугаараа нэмэгтэн авлаа сая. Чи зүв залгсан биз? Зүв байлгүй яад юм бэ? Хүү. Заа наа чи нэг жиг ургалаа. Үгүй ямар зүв гарвэ? Би мэдсэн юм аа наа чи дотор юм бодоо яваадсан байхгүй юу? Пи. Ямар зүв юм бэ? Пи. Дахиад залгах та. Үйе. Манийхаа ингээ хайчж байгаа мүү? Оо, алаа хэсцаа ойлгомжтой. За, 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 зангаа таниулж байгаа мэн, тий? Оо, алдсан юм байна. Утас нь ултрчлааш төгшөө. Өнөөчс байлаа юм яа. За, чи нэрээ. Найзыгаа нэрээ ингэж хайдаг, тий? Йоо, ханилж яваад нөхрөө. Халтарч унаад нөгөөдхөө өгсөн дээр. Арей, дэмднэ. За, гүй байлгүй дээ, наач.